За, Мегастарс хөлбөмбөгийн бөмбөг тоглолтоор Мегастарс 6 хожилттой, Алтан Барс элчин 5 хожилттой яваа. Эхний тоглолтыг багийн хамгаалагч Бацсан хүлээгээд авсан Муражханы довтолгоо. За, энэ дээр Колсики алдаж байгаа. Дараагийн тоглолт сайн авч байгаа давуу Муражхан талбар гадаацсан. Даваажаргалын довтолгоон дээр алдагдсан. Багийн тоглогч Мөнхсайханы тоглогчтой болсон. За, Алтан Барс клубын дасгалжуулагчаар олон улсын жирийн мастер Ариунбаярын Мөнхбаяр. Багаа дасгалжуулж байгаа энэ улиралд. Тэлмэн хүлээгээд авсан Тэлмүүний довтолгоо Исмаилийн хаалтнаас гаргалаа. 20 дахь тэрэг бол бүтэн өнжиж байгаа. За, хаалт жоохон барих хэрэгтэй байсан. Хоёрын Андрей Колесник. За, Мөнхтийн Мөнхсайхан өндөр метр 79. Тэгэхээр одоо 2:43 даран дээр дөрвийн довтолгоонууд дээр шугаман хаалтан дээр их сайхан сулруулж аваад байгаа. Төр Эрдэнэрээс довтолгоон дээр хаалт зуг нь сайхан унсан. Даваажаргал. Тэлмүүн хоёр дээр холбогдсон төгөлдрийн довтолгоо хоёрын аль хоёр эзэлцээ. Хоёрын довтолгоо нэг уншлаа. За, эхний үе дээр За, Исмаил хаалтнаас гаргаад төгсгөлийг хийлээ. Одоо зүүн бүсийн Аз аваргын сургалт тэмцээнийг бас талбайдаа зохион байгуулж ирсэн түүхүүд бий. Тэгээ энэ үеэр эрэгтэйчүүдийн зүүн бүсийн Азийн аваргын сургалт тэмцээнийг авчих нь бас онцлогтой гэрэл Буянжаргал яг үндсэн бүрэлдэхүүнээр явсан шүү дээ Мегастарс. За, мөнх өргөдөг хаалтаар ирлээ. Эцсэн л да. 21-22 оны лигийн тэмцээнүүд дээр. Тэлмүүний довтолгоо. За, хоёрын хаалтнаас унтсан. Андре Мусавири хаалтнаас хойш явсан таталт байхгүй. За, өнөөдрийн тоглолт эхлээд 2-1 Араас Андрей Колесник. За, сайн ч дээрээс ирлээ. Булан руу ч ирэх. Тэр эрдний давлалт. Муражхан. За, ганц талын эсрэг үүссэн бултах гад. Давт гоё хүлээж авлаа. Мусавираар довтолгоо явлаа. Мусавир ханы довтолгоо. Даваажаргал руу бол хаалт задарна. Даваажаргал дээр холболт өгсөн. Хоёрын хаалтын голоор оруулсан. Даваажаргалын довтолгоо. За, алдна гар байхгүй. Тоглолт талбай нуснаар 25-19 харьцаатайгаар хоёр дахь ээлжийн тоглолтыг шугаман руу давуулсан. Торноос холбоод өглөө Муражханы довтолгоо явлаа. Исмаилийн довтолгоо хаалт шүгэл дугаараагүй тоглох хэрэгтэй. Оноо авсны дараагаар нь челленжүүд явна штэ. Исмаил Моло Муражханы давлалт. Буянжаргал пас өгсөн. Саруул хоёрын довтолгоо Муражханы талд очлоо. Тэр хүүрэлт ганцын алт Андрей Колесник хурдтай гарч ирлээ. Ганц намхан алдтайгаар явуулах гэж бөмбөг байна л да тэдний довтолгоо. Өндөр хаалт руу орчлоо. Мусавирийн хууралт өндөр хууралтаа энэ ч чад авчгаар бөмбөг байна. Исмаилийн довтолгоо Мусавирийн хууралт Андрегийн хууралт Тэлмүүний довтолгоо Исмаил ард хамгаалсан сөрөг довтолгоо Даваажаргалаар явна. Холбогчийн хаалтны гарч эргүүллээ. Даваажаргал. Шугам руу эргэлз. Хурдтай орж иж байгаа давалч үү дээ. Муражхаа үлэгд авсан Тэлмүүний хууралт Даваажаргал дараад буулаа. Төгөлдрийн хууралт. За, багийн 7-6 онооны тэргүүлэг авсан Тэлмүүний давлалт. Даваажаргалын довтолгоо хаалтнаас гаргасан. Улирал бүр дээр үлддэг юм да шилдэг дөрөвт. Энэ бол харин түмийг боловсоос зөрөх гэж үзэж магадгүй. Хоёрын албаны эсрэг эргүүллээ. Андрей Колесник албанаас гаргалаа. Тоглогч нэмэгдсэн. За, Муражханы арын довтолгооныг хамгаалсан. Мусавирийн довтолгоо. Мөсөн хоёрын довтолгоо. Давалт сайн давж байна. Дахиад Андрей Колесник хаалтны гартаа довтолсон, гартаа. За 2 дугаар явж байгаа холболтон дээр довтолгоо авахгүй, бөмбөг салаарсан, онооны тэргүүл авах боломжтой бөмбөг байна. Исмаил Мологийн довтолгоо явсан, энэ удаа Ганбатын төгөлдөр. Тэр болдын давалт. Исмаил дараагийн бөмбөг хаалт зогссон. Тэр болд амгалт боломжтой. Лхагва Эрдэнээр хууралт явлаа. Мурад Чихан довтолгоо явсан, хаалтнаас гаргасан Мурад Чихан. Хагасны довтолгоо явсан. За дараагийн довтолгооны ард хамгаачлаа шүү. Дахиад сарвал хоёроо довтолгоо явсан. Хаасан Бат Эрдэнэ хаалт. Андрей довтолгоо хаалтгүй явсан. Хамгаалтаас ирсэн бөмбөгөн дээр шууд довтолгоо үүсгээд Мурад Чихан. Энэ элчин тоглолтоос 5 онооны тэргүүлэлтээ хожил дээр очижээ. Мурад Чиханы довтолгоо хаалтны гартай хашаа явсан. Саруул хоёрын хууралт. Тэлмүүний довтолгоо довтолгогчийн биднээс тоглолт үргэлжилсэн хаалт оновчтой Лхагва Эрдэнэ довтолгоо яваад төгсгөлийг хийлээ. Нямдавагийн Лхагва Эрдэнэ. За өндөр тоон дээр орж ирээд хаагаа довтлоо төгсгөлийг хийж байна да. Андре товслоо. Хаалтны гардаг болоод орууллаа. 17 14 дээрээс дараалан 3 оноо авч Мегастар ч одоо тоглолтоо сэргээж ирсэн үе шүү дээ. Яг дараагаар нь дараас нь 6 оноо явдаг юм да. Төгөлдөр нэг хаагаал, Лхагва Эрдэнэ нэг хаагаал, Мурад Чиханы дараас хоёр довтолгоо яваал оноо олж гин. 3 дахь элчин тоглолтын төгсөлд. Андрегийн довтолгоо шугам руу эргүүлсэн хаалтны гар сэргэлзээ. Андрей Колесник 4 оноо авсан тоглож байна. Хоригоос онцлох тоглогчид. Мурад Чиханы довтолгоо хаалтнаас гаргалаа. Үндэсний лиг тэмцээнд бас дөрвөн удаа шилдэг хамгаалагчийн шагналыг хөтөчөөд байгаа. За Исмаил Молло довтолгоо. За Мөсөврийг харж явах хэрэгтэй. Андрийг хаалтнаас гаргасан. Ганцын хаалт. Мөнхсайханы хаалт ойцсон хаалтаас бүгд алдаагаад унсан. Даваажаргалын довтолгоо Лхагва Эрдэнэ хаагаад оноогоо авлаа. Спорт мастер Төвшинжаргал өгшин бэлтгэлээс гарч ирсэн. Энэ жил Тамир багш удирдлагын дараа 18 насны бүрэлдэхүүнд Бахрайнд бас тун сайн тоглосон хаалт үзүүлэлтээр тэргүүлсэн тоглогчдын нэг штэ. Тэлмүүн. За Андрей Колесник дээр хаалтгүй явлаа. Өгч хоёр эзэн тоглолцсон. Ажил их ойрхон харагдаад байна да. Тавгарчуд их эвгүй. Даваажаргал хуурлаа. Хаалтны ард хуураад унагалаа. Даваажаргалын довтолгоо. Мусэр Мурад Чиханы хамгаалалт оромжтой болсон. Шугамны гадар хуураад оруулсан. За дахиад Исмаилыг явуулахад бороогүй л үе. Хоёрын араас Андрей Колесникийг явуулсан. Оноогоо хөдлөглөө Андрей. Болсон довтолгоон дээр багийн холбогч Мөнхсайханы хамгаалалтаас оновчтой боллоо. Исмаилын довтолгоо хаасан Мөнхсайханы хамгаалалт буцааж явуулсан. Тэлмүүн хуурсан Бямдэржийн Тэлмүүн хурал гүйцэтгээд төгсгөлийг хийж байна.